Шахмал түвшнээс болоод ард иргэд амьсгалаа гэхэд улс төрчид амаа хамхиад уцаа хаагаад зутааччихсан. Та бол тийш гүгэл очижсэн шүү дээ. Өнөөдөр энэ хүүхдийн ордон дээр танаас өөр ирж исэн улс төрч шалгах шүү дээ. Ер нь санаа зоригтой явд юм уу эсвэл одоо ямар зорилгоор ингэ яваад? Ямар зорилго. Бид нар чинь болж байгаа юм дээр бол одоо заавал очиж байх шаардлагагүй тий. Болохгүй юмыг шийдэх гэж одоо энэ ажлыг хийж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр л одоо очил байна. Нөгөө талаас нь болж байгаа зүйлийг зөв зүйлийг бол бас бүх талаараа бүр их юм хийж чаддгүй гэдэг юм их сайхан урмын үгээр сэтгэлийн үгээр дэмжих ёстой гэж бодож байгаа. А зүгээр амар сайхан гэдэг хүн гэртээ гэрийнхээ одоо зөвхөн үр хүүхэд, эхнэр хүүхэд, гэр бүлийнхээ хувь зээний асуудлыг шийдэж байгаа бол одоо тэгээд өөр асуудал. Нэгэнт энэ хотын дарга гэдэг юм уу, хотын одоо энэ удирдлагын албыг асч байгаа бол энэ хотын иргэн бүхний зовлон миний зовлон, а иргэн бүхний одоо бас тэ амжилт бүтээл минийх одоо бас хүсэл тэмүүлэлтэй нэг байх ёстой гэж боддог учраас бол бас аль болох хүрхийг хичээж байгаа.